Хүү, Аглуу ах. Амар байна уу? Минь амар байна. За, нутгаар танив. Хотод шилжээд ирчихсэн. За, та хотод хэр төхөнж байна? Ах нь тал дүүрэн малаа зарчхаад танан цагаан гэрээн ачаад танил айлынхаа хаяанд ирээд буучихсан. Тавтай сайхан л байна. Аштай юу дээ. За, дэги дүү. Дэрчийгэл өнөөч. Хот ч бас хэцүү шүү. Аа? Хотод шилжиж ирчээд хор хориндоо бүртгэлээ хийлгэсэн. Даруй л байна. Аа? Үгүй чи саяхан нүүж ирлээ гээгүй л. Үгүй тэгээ ийм хурдан бүртгэлээ хийлгэчих юм. Үгүй яах вэ? Одоо энэ хотод чинь хаяг бүртгэлгүй, харьяа байршилгүй бол хоёр алхахгүй гэдгийг та мэдж байгаа шүү дээ. Үгүй чи чинь тэгээд яаж ийм хурдхан дөнгөж ирэнгүүтээ хөлөө олчихдгийг? Наашаа шилжиж ирэхээс өмнө эндхийг сайтар судлаад, төлөвлөөд одоо шилжилт хөдөлгөөнд хүн болгон хариуцлагатай ханддаг болсон байна. Арай чи надад ажилд орчихсон гэж хэлэх гэж байгаа юм шүү. Орцоо, орцоо. Үгүй. Тэр битгий хэл хүүхдүүдээ сургууль цэцэрлэгт хамруулсан. Үй! Гү та аль та ийш суу татдаг хэвээрээ байгаа юм уу? Та ч арай хороо хориндоо бүртгүүлээгүй юм биш үстэй. Энэ хороо хоринд надад ямар таних хүн байх биш. Ээ ах минь, одоо ч хороонд заавал таньдаг хүн байх шаардлагагүй. Өөрөө явж очоод мэдээлэл зөвлөгөөгөө авчдаг болсон шүү дээ. Та нар чи энэ хот руу зүгээр түс тас гээл нүүгээд ороод ирэх юм. Эхлээд энд чи сайтар судлаад, төлөвлөөд, мэдээлэл аваад хийдэг амьдралын чухал алхам шүү дээ. Аль бас тэр хороо хориндоо чи цуг явъя. Аль наадахаа. Энэ чи одоо хэзээ онгоох юм бэ? За яг дараа. За. Танайх тэгээ хаах нь байна гэнэ.